100 юм аль болиё гэдэг байгаа шин. Цэвхлийн дарга ирэх юм биш үү те. Энийн бүрэлдэхүүн дэх чигээр ажиллаж байгаа юм. 2018 оны 4 сарын 19-нд ажиллаж байгаа бол улсын хөдөлгөөн гэж яриад байгаа шин. Нэмэгдсэн үр дэлхийн хөдөлгөөн байх гэж яриад байгаа. Улсын төслийн анхны хэлцүүлгийг идэвхтэй байлгүй гэж яриад байгаа зүгт. Тэгээд тэр ястал орон байхаар аргагүй байж байгаа. 3-ны өдрийн нэгцэн хөдөлгөөнөөр хийж ийм зүйлүүдийг хэрвээ яригүй бол ярина шүү. Наад ястал орон гэдэг чинь зүгээр нэг юм үлгэн салган. Ястал орон гэдэг чинь зүгээр нэг юм өөрөнгө хилдэг юм хараад байна. Хуулийн төслийг дэгийн тухай хуулинд өөрчлөлт оруулах гэж байгаа гэдэг нь ястал орон чинь өөр л хараа юм байлээ шүү. 24-р зүйлийн 26-д зарчимтай байгаад төрийн байгуулалтын байнгын орон өөрөө явъя гэж байгаа юм бол явъя л. Хуулийн төсөлд улсын хөдөлгөөн байлаа да. Наад ястал орон 2018 оны 5-р сарын 1-ний өдрийн нэгцэн хөдөлгөөнөөр санал хураж нэмжигдсэн. 2018 оны 1-р сарын 1-ний өдрөөс 2019 оны 1-р сарын 1-ний өдөр хүртэлх хугацаанд ногдуулсан гайлийн албан татварыг аж ахуйн нэгжил буцаан олгох тухай болон хуулийг дагаж мөрдөх заалтыг тусглаа. Хуулийн төслийн анхны хэлцүүлгийг төсвийн байнгаараа 2018 оны 5-р сарын 9-ний өдрийн хурлаанаар хийлээ. Төсөлтөд холбогдуулан зарчмын зөрүүтэй санал гараагүй тул хуулийн төслийг Монгол Улсын хурлын чуулганы хурлааны дэгийн тухай хуулийн 16-р зүйлийн 16-ийн 3-т заасныг үндэслэн анхны хэлцүүлгээр батлуулах гормын саналыг хурлаанд оролцсон гишүүдийн олонх нь дэмжсэн болно. Нэмэгдсэн үр дэлхийн албан татвараас чөлөөлөх тухай хуулийг дагаж мөрдөх журмын тухай хуулийн төслийг та бүхэнд тараасан болно. Улсын хурлын эрхэм гишүүдээ нэмэгдсэн үр дэлхийн албан татвараас чөлөөлөх тухай хуулийг дагаж мөрдөх журмын тухай хуулийн төслийг хэлэлцэн анхны хэлцүүлгээр батлах ёсё. Анхаарал тавьсанд баярлалаа. Батласан гишүүд баярлалаа. Байнгын орон